Ня гэдэг залуу бүсгүй саяхан хотын төвд оршдог нэлээд том худалдааны төвийн ерөнхий менежерийн албан тушаал томилогдсон. За монголоор бол одоо улсын их дэлгүүрийн ерөнхий менежер томилогдож байна гэсэн үг. За ингээд шинэ албан тушаалдаа орсноос хойш ерөнхийдөө 7 хоногийн дараа өөрийнхөө олон жилийн турш бодож боловсруулж ийсэн одоо ажлын удирдлагын санаагаа одоо хэрэгжүүлж өчнөө олон өөрчлөлтүүд хийдэг. За ингээд нэг өглөө одоо их дэлгүүрийнхаа бүх ажилчдыг няад цуглуулад тэгээд нарийн ширийн үгээ хэлдэг. За тэн дээр юу гэж хэлдэг гэхээр за залуусаа бидний дагаж мөрдөх одоо шин дүрм журмуудыг одоо бүгд ойлгосон гэж найдаж байна гэж асуухад тухайн дэлгүүрт ажилладаг одоо бүхтэй доонд доод албан тушаалнууд бүгд толгой тохиж одоо түүнтэй илдэг зөөлөн хандчихсан байдаг. За тэгээ ямар ч байсан намайг хин гэдэг та нар мэднэ. Миний одоо удирдам заалтаас гарахгүйгээр миний хийгсэн юм хийгээ явж байхад бүх юм болно гэдгийг хэлсэн. За дээрэс нь дүрм товч үйлчлүүлэгчтэй харилцах одоо бараа материалаа өргөх хамгийн гол нь цаг баримтлах гэдэг зүйлүүдийг одоо дагаж мөрдөөгүй ямар ч ажилтан сарын эцэст урамшуул гэдэг зүйлийг авахгүй шүү гэдгийг бол одоо нэлээд одоо бардам бол хэлсэн байдаг. За яг энэ үед одоо ажилчид нэлээд санаа зовж одоо шинэ дарга яах бол ийх бол гэж бодож исэн. За тэгээ нягийн эр шийдэмгийн хатуу арга хэмжээ бол одоо өнөө маргаашийнхаа амжиргааг залгуулж байгаа ядарсан ажилчдад бол нэлээд айдас хүйдэс болж ирсэн байгаа. За тэгээд саяхан энэ том албан тушаалд ирсэн няг бол ерөнхийдөө нэг дэлгүүрийн одоо бүх ажилчид бол хүндэлдэг байсан. Одоо яагаад тэгэхээр ня гэдэг одоо хүн чинь өөрөө бүр жоохон охин байхдаа энэ дэлгүүрт дадлагч чаас тэгээд ингээд дэшээ дэвшиж худалдагч тэгээд бүр явсаар байгаа тийм ерөнхий менежер буюу бүх менежерүүдийг удирддаг одоо их дэлгүүртээ бол хамгийн том албан тушаалд бол ирсэнд нь бол түүний салбарынхан бол үнэхээр бас баярлаж бахархаж байдаг. Хүн хичээвэл болдог юм байна гэдгийн бас хамгийн том үлгэр жишээг нягаар бол одоо төсөөлж бас болдог байгаа. За тэгээ ямар ч үсэн нэг ажлын одоо ажилчтай харилцааны эрг болтыг чангалаад ирэнгүүт ажилтнуудын дунд бас чимээгүй хүн бухимдал бий болдог. За тэр тусмаа одоо ажлын 5-6 өдөр ажилчдыг маш сайн шахаж ажиллуулж борлуулалтыг нэмэгдүүлэх гэсэн тийм стратеги барьсан. За тэгээд борлуулалтын ажилтнууд болон одоо бусад дэлгүүрийн үйлчлэгч одоо сэлэсэр одоо юу гэдэг аж ахуйн албан ажилтнуудыг хүртэл одоо энэхүү үйлчилгээ борлуулалтын ажилд дайчлан оруулж одоо янз янзын байдлаар багийг амжилттай хэмжээний ашиг орлого баг зардлаар гаргах гэж бол одоо шинэ стратеги боловсруулж нэлээд дамгаалж үзсэн. За өмнөх даргын үед бол ерөнхийдөө нэг дэлгүүрийн үйл ажиллагаа салан задгаа дэг журамгүй эмч замбраагүй одоо дур дураараа дөргижсэн гэдэг тийм ойлголттой байсан учраас одоо бүх энэ зүйлийг нэлээд хатууруулсан. За тэгээд тэр тусмаа жишээлбэл одоо ээлжийн одоо гарааныхаа үеэр үйлчлүүлэгчийн нүдэн дээр хоорондоо юм ярих энэ тэнд одоо ажлын чөлөө авах сэлгүүцгч орлонлоо их явах одоо тамхи татлаагээд алга болох утас центр үзэх юм бол одоо асар ихээр уурлаж одоо хамаг мөхтөр урамшуул энтрийг нь хувьдж бол нэлээд бужигнуулсан. За тэгээд ямар ч байсан үйлчлүүлэгч гэдэг хүнд муухай сэтгэл төрүүлж болохгүй. Бид нар бол үйлчлүүлэгчийн боол байгаамаа гэдэг одоо үгийг бол байнга хэлж ирсэн. Тэгээ үргэлж инээмсгэл үргэлж үйлчлүүлэгчийн зөв байх болно. Би ойлгомжтой ярьж гин үү энэ гэдэг тийм хатуу заавруудыг үргэлж хэлж ирсэн. За тэгээд ямар нэгэн шинжилт өөрчлөлтийг хийж явах болгонд үргэлж одоо сэтгэл хангалуун байж үр дүн тунгаахгүй гарна гэдэг өндөр хүлээлттэй явж исэн байна. За ня гэдэг бүсгүй бол одоо аавгүй өссөн ганц бие ээжийн гар дээр одоо ажуу амьдрал нь бол нэлээд хэцүү явсан. За тэгээд дөнгөж наснд хүрээд ийм том дэлгүүрийн одоо албан ажил томлогдож эдний айл амьдрал бол бас нэлээд арай дээр одоо төвшөнд гарч исэн гэдгийг ажилчид бол үнэхээр сайн мэддэг. Тэгээд яг нэг
шургуу тууштай зам байна л да. Одоо нэг иймэрхүү характертай ч гэсэн одоо юм хийн гэсэн бужигнуулаад гэлзуулаад хийчдэг тийм одоо урам зориг түүний хурд бол нэлээд айхтар. Тийм учраас бас олон хүн дарга нарын нүдэнд өртөж ерөнхийдөө доошоо биш дандаа дээшээ чиглэлтэй өссөөр байгаа одоо өнөөдөр ийм том дэлгүүрийн одоо том дарга болцсон байна. За ямар ч үсэн тэгээд албан цуцлgooны цонхоор ажилчдын үйл хөдлөл үргэлж одоо таатаа санагдахгүй. Тийм учраас одоо өдөр болгон хэдэн ажилтаа цуглуулж хурлах хийж дээр доргоноос улмстан хольж мөнгө төрөхтөө ярьж нэлээд бужигнуулсан. За тэгээд түүний удирдлаганд ороод дэлгүүрийн ажилчид ачаал их авахаас гадна түүний хатуу тогтоосон одоо тэ заавар дүрмийг одоо давн туулах гэж тэмцэж байсан. Гэтэл одоо дэлгүүрийн үйл ажиллагаа идэвхжийн хэрээр яг эсэргээрээ дэлгүүрийн борлуулалтын үйл ажиллагаа шууд уунж эхэлсэн байна. За ингээд түүний амбицтай төлөвөө зөрчилдөж борлуулалт эрс буурсан учраас уурлаж одоо тэр тусмаа ядарсан ажилтнуудтайгаа өдөр болгон нүртүүлдэг. Тэгээд бидний ирээдүйн онжин энэ одоо хурдаараа бол манай үйл ажиллагаа бүр зогсон. Та нар ажил төрлөө олно, бүх хүмүүс ажлаа халагдана. Та нар жоохон хичээгээд өгөөч гэдэг байдлаар улам ширвсэн. За тэгээд тэр тусмаа одоо тэр амралтын цагийг багасгаж одоо ажлын цагийг ихсгэж шаардлагатай бүхнээ одоо тулт чинээндээ хийтэл хийдэ энэ төр гэж одоо борлуулалтын төлөө бүр одоо галзуурн зүтгэж одоо энэ хүү ажилтныг бол шармахтад хатаадаг. Тэгээд яа бол нэг зүйлийг ойлгохгүйсэн гэж байна. Тэр нь унал буюу борлуулалтын үйл ажиллагаа яага буурчваа гэдгийг одоо үнэхээр гайхаад хайгаад болоогүй. Тэгэхээр нэг өдөр одоо өгшөөрөгчтэй одоо уулзчаад буцаад ингээ явж байхад лангуун дээр одоо худалдагч нэгэн охин одоо унтаж байгааг болж хардаг. За тэгээд яа гэдэг эмэгтэй бол үнэхэрийн одоо асар их стресстэй тийм. Иймэрхүү юмнуудаас болж дэлгүүрийн үйл ажиллагаа уналтанд орж одоо миний төлөвлөгөө бодсон сонсон биелэхгүй байна гэж гүйцэжсэн. За гүйцчихэд Мая гэдэг охины чи яаж ажил дээр дураараа унтаж одоо босчий гэж одоо орилсон. За ингээ гайхаж сандарч айсан Мая гэдэг охин уучлалт гуйсан ч одоо яа түүнийг уучлаагүй маш хурдан бүх ажилтныг цуглуулж одоо хурал хийн гэдэг зарыг бол тараасан. За тухайн үед амарч исэн болон босоод одоо гадуур явж исэн бүх ажилчдыг дуудаад дэлгүүрийн одоо ажилчдыг хүртэл нь татаад маш том мөрөөнд оруулж хаад хурлыг бол нэгний аргатаагаар хийсэн. За тэгээд ажилдаа цуглуулж байгаад өнөөдөр ажил дээр унтчихсэн Мая гэдэг охины төмний өмнө зогсоож бас шившиглэж асар ихээр дарамталж иймэрхүү юмнуудаас болж та бидний одоо хамтын хөдөлмөр одоо усан тайсан чулуу шиг ямар ч уул мөргөө алга болж байна. Тийм учраас одоо Маяг газар дээрээс нь ажлаас нь халж одоо ингээд цалин цаваа бүх юмыг одоо өөр суутгалд хурааж авна гэдэг үг хэлсэн. За багийнхан зочирчин ч одоо ямар ч юмыг гараагүй тэр тусмаа одоо Маяг ядарч одоо хэцүү байдалтай байгааг бүх хүн бол мэдчихсэн. Ажил дээрээч тэр ар гэрийн амьдрал нь хэцүү байгааг бүгд мэдчихсэн ч хэн ч одоо Нягийн эсрэг одоо босч Маяг өмгөөл үг бол хэлээгүй. Ягаад гэвэл бүгд л ажиллаа халагдахыг хүсээгүй. Яг хөө энэ үед одоо Маяг өмөрч 68 настай одоо доор байдаг харуул Виктор гэдэг хүн бол үг хэлсэн. За тэгээд Ня уучлаарай би танд бас нэг ганц хоёр зүйл хэлэх хэрэг байна гэсэн. За Ня гэдэг хүн асар ихээр уурлаад энэ дээрээс хүн болгон руу орилж харилж исэн ч гэсэн бас энэ хүний насыг хүндлээд за би таныг сонсч ийн гэж хэлсэн. За тэгэнгүүт одоо Виктор гэдэг хүн юу гэж хэлсэн бэ гэхээр бид таныг бас арай өөр юмыг бас нэлээд ойлгож хардаг болоход ч тусламар байна гэж одоо үгээ хэлхийг одоо хэлсэн. За тэнгүүт одоо бид одоо жижиг алдаануудыг одоо тоохгүй гол зүйлдээ анхаарал явуул ямар вэ гэдэг үгийг хэлхэн. Тэнгүүт нэ одоо яг энэ үгний үгийг одоо дундуур нь шууд таслаж за болж юм Виктор чи намайг оройтож чиний оройтож тэр тусмаа өглөө ажилтнаа бусдаасаа хоцорж ирдэг бас янз янзын жижиг том асуудлуудыг чинь бас сайхан үргэлжлүүлээд яриад өгөө чи тэгээд алсын хараа ярмаар байна уу энэ гэдэг үг хэлдэг. Чи намайг өөрөө чи анзаарав гэж боддгоо гэдэг үг хэлдэг. Тэнгүүд одоо нэ бусдаас одоо илүү одоо гэдгийг харуулахын тулд Виктор
Виктор дээр бас хүчээ гаргах гэж байгаа тийм үйл явдал болно. Яг үгээ хэлж явах үед одоо Виктор гэдэг үгэн ягийн үгийг дахин таслаж тийм ээ би өглөө болгон хоцордог маань бас учир шалтгаантай штэ гэдэг үгийг хэлсэн. Гэтэл одоо Ня өөрийнх нь яриаг таслсан учраас чиний шалтгаан шавг надад хамаагүй үүнийг одоо тийм бас нэг авч хэрэлцэх сэдв болгож өнөөдөр ахаад энэ хурлаар чамааг бас оруулна гэдэг үг хэлдэг. Тэгээд үүнийг сонсч ирсэн бусад ажилчид бас үг хэлж чадахгүй бүгд одоо гүлийгээд халж ирсэн. Тэр зам хөгшин чамааг одоо тийм өнөөдрөөс эхэлж тун удахгүй одоо гэж халагдах өрөвдлийг чинь энд базаж бэлтгээд тэгээ Маятай чинь хамт хөтөлцүүлээ та хоёрыг зайлуулна гэдэг үг хэлсэн. За ингээ Мая Виктор хоёр одоо үнэхээр гонигтай одоо доромжлогдсон мэдрэмж аваад энэ хурал дээрээс одоо ажил төрлөө алдаад ингээ нулимс туслуулаад явсан. За Нягийн хэрцгий байдал одоо шин төвшөнд хүрч олон хүнийг зочирдуулсан. За тэгээд хэдийгээр Виктор одоо энэ дэлгүүрт одоо насаараа ажилласан энэ дэлгүүрийн төлөө одоо эрэг шуурэг болт бүгцүүдийг мэддэг байсан хамт олон дундаа нэр хүндтэй байсан юм өндөр настай ингээ одоо насын үл хүндлэн нохоогоо хашиг хөөж явуулсан өөрөө бас их амар том одоо олон хүний одоо ядралт зүйцэл уурлалт энэ бүх зүйлдээ зөрчилдөж ерөнхийдөө одоо тесрэхэд бэлэн болж байгаа. Олон тэрбум доллар төгрөгийн одоо үзүүлэлттэй одоо энэ орлого оруулсан энэ дэлгүүрийн үйл ажиллагаа сүүлийн үед ингэж асар хүчтэй унаад байгаа учраас одоо энэ том сүлжээ дэлгүүрүүдийг удирддаг одоо ноён Гордон гэдэг хүн тухайн дэлгүүрт одоо ямар нэгэн одоо цаг товлохгүйгээр шууд бол хурж ирсэн. За ингээ бүх ажилтныг цуглуулад одоо юу болоод байна та хэд манд яагаад ингэж борлуулалтаа унгаад байна гэдэг үгийг олон хүнээс асуусан. За тэгээд энэ ажлын угуулцалтан дээр олон ажилчид юу гэж хэлсэн бэ гэхээр энэ одоо байгаагаас илүү арай дээр боломжууд биднэрт бол байсан. Тэгээд ямар ч байсан бид нар чадсангүй. Яагаад гэхээр жишээлбэл одоо 100 сарын баяраар бидний амралтыг сунгах биш эсрэгээрээ таньж олон ажилчдын урам зоригийг бас хуваасан. Дээрээс нь Христийн мэндэлсний баярыг хүртэл одоо таньсан иймэрхүү одоо үйл ажиллагаанаас болсон. Дээрээс нь одоо ерөнхий менежер Нягийн авж байгаа үйл ажиллагаанууд борлуулалттай шууд холбоотой гэдэг үгийг бол хэлдэг. За ингээд ноён Гордон одоо юу болж байгааг хэсэгчлэн ойлгоод Няг өрөөндөө дууддаг. Тэгээд хадагтай Няг орж ирэхэд нь бол одоо хэлдэг. За бидний орлого эрс буурсан байна. Юу болоод байна? Тань тусламж хэрэгтэй юу гэж одоо шууд халз одоо уулзалтанд ордог. За Ня болохоор ажилтнуудыг буурдгаж тэднэр залхуу заван хойроо гарчаагүй анкаагүй энэ байдлаас бол дэлгүүрийн үйл ажиллагаа олноо сунлаа гэдгийг бол өөрийнхөө хамаг том захиралд хэлдэг. Тэнгүүт одоо шууд ноён Гордон бол хэлдэг. За яг Ня чи миний үгийг сайн сонс. Одоо чиний ярьж байгаагаар бол чиний над итгүүлэх гээд байгаа зүйлэр чинь хэрэг би ойлгох юм бол өнгөрсөн сар тэрний өмнөх саруудад чи бидэнтэй адилхан одоо яг энэ удирдах албанд орохоос өмнө одоо энгийн дунд зэргийн албанд шалтан байсан. Тэр үед бас ийм залхуу ажилтнуудын нэг байсан юм уу гэдэг үг хэлдэг. Тэнгүүт одоо чамааг яг дээр албанд шалд орохоос өмнө ерөнхийдөө нөхцөл байдал бол нийлэн дээр байсан санагдаж байна. Чи гарч ирээ чиний арга барил тэр тусмаа ажилчтайгаа нэлээ өөрөөр харьцаад байгаа зүйл надад анзаарагдлаа гэдэг үг хэлдэг. Тэгээд ерөнхийдөө танаа дэлгүүрийн одоо нийт ажилтан албан хаагч нарыг одоо ингээ хараад үзэхээр дандаа энэ дэлгүүрт олон жил ажилласан шинээр ажилд орж одоо залхуу заваана харуулсан хүн амтан бол байхгүй. Дандаа урд нь өмнөх 10-20 жилийн өмнө борлуулалтыг тултал хийдэг байсан одоо хуучин багийнхан баг 100%-аараа байгаа учраас ерөнхийдөө асуудал ажилчид биш чамд байгаа байна гэдгийг бол би ойлгож байна. Тийм учраас одоо чамд 1 сарын хугацаа өгье. Тэгээ энэ бүх зүйлүүдэд засаж залруулад борлуулалтыг буцаад хэвийн хэмжээнд аваачихыг чамд үүрэг болголоо гэдэг ноён Гордон бол босоод явдаг. За босч явахаас өмнө бол ингэж асуудаг. Нэг зүйлийг ойлгосонгүй
Виктор хаан чи түүнийг яасан бэ гэдэг одоо үг хэлдэг. Тэнгүүд одоо тэр одоо ажилласаа байнга хоцордог хитрхи хөгшөрсөн одоо тэ ядраад байгаа учраас ажлаас нь халсан гэдгийг одоо хэлсэн. Ноён Гордон гайхаад юу тань дэлгүүрийн хамтран эзэмшигч тэр тусмаа хувьцаа одоо эзэмшдэг амар том хүнийг ажлаас нь халсан юм уу гэдэг үг хэлдэг. Тэнгүүд гайхаад хамтран эзэмшигч хувьцааны эзэн гэж та юу хэлж байна гэж үгийг хэлдэг. Тэнгүүт нь одоо Ноён Гордон буцаж ширээн дээрээ суугаад тэг ямар ч байсан чамд одоо бас ганц хоёр түүх ярьж өгөх хэрэгтэй боллоо гэдэг үг хэлдэг. Ноён Гордон сандалтаа суусныхаа дараа өөрийнхөө амьдрал тохиолдсон бяцхан түүхийг маш товчхон ярьж өгсөн байдаг. За энэ одоо сүлжээ дэлгүүрүүдийг хамардаг одоо нийт хувьцаа болон одоо нийт хөрөнгийн талыг энэ Виктор гэдэг хүн эзэмшдэг юм аа. Би чамд энийг яагаад ярих болж байна гэдгийг чамд тайлбарлаж өгье. Намайг маш бага жоохон байхад би автогаа гудамжаар явж байгаад заримны машин хараад зарим гэж гүйж явж байгаа зам хөндлөн гүйсэн яг энэ үед өөр машин намайг мөргөх шахсан. За яг ийм экзэгтэй үед ноён Виктор зам руу гүйж орж өөрийнхөө амнасыг эрсдэлд оруулан намайг замаас түлхэж гаргаад өөрөө тэр машинд мөргүүлж нэлийн хүнд гэмтэж маш олон тооны хагалгааны дараа лам аврагдаж үлдсэн. Тэгээд миний аав бол өөрөө тухайн үедээ хур баян өөрийн гэсэн бас бизнесээ дөнгөж эхлүүлж исэн учраас ноён Викторийн гаргасан эр зориг сэтгэл тэр зүүн хамгийн гол нь ганц хүүгийнх нь намыг аварсан учраас Викторт янз янзын бэлэг санал болгосон. Гэтэл миний аавын өгж байгаа бэлэгсэлд бүх зүйлийг үл тон хэрэггүй би хийх ёстой зүйлээ хийсэ гэдэг тийм үгийг хэлж өсөө. Тэгээ миний аав ямар ч байсан миний хамгийн үнцэнтэй зүйлийг аварсан учраас би танд өөрийнхөө үүсгэн байгуулсан компанийн яг 50% өгье гэдэг үгийг хэлсэн. За тэнгуут түүний дэлгүүр энэ төр дөнгөж эхэлж исэн учраас Виктор болж өвшөөрч энэ үйл ажиллагаанд хамтарч орж исэн ийм түүх байдаг юм ба товчхон доо. Ер нь бол ноён Виктор гэдэг хүнд бол гэр бүл байгаагүй. Тэгээд анх ээж аав нь багтан нас орсон. За өөрөө эхнэр хүүхэд авсан боловч хүүхдэд төрүүлэх явцад эхнэр нь нас орсон. За ийм учраас Виктор гэдэг хүнд энэ дэлгүүрүүдийн ажилтнууд бол өөрийнх нь гэр бүл юм шиг ингээд санаж өөрийнхөө үр хүүхэд мэт та нарыг төсөөлж хайрлаж өнөөдрийг хүртэл үрж ирсэн байт юм аа. Тэгэхээр ер нь Гордон гэдэг хүн хэлэхдээ чи Виктороос маш хурдан уучлалтгүйх хэрэгтэй. Тэгээ маргааш энэ их дэлгүүрийн том салбарыг чи удирдах уу эсвэл өөр хүн удирдах уу эсвэл чамайг ажлаас салах уу гэдгийг энэ хөгшин ноён Виктор хариуцсан шийднэ гэдэг хэлдэг. Тэнгүүт сандраад гайхаа ажлаасаа халагдах нь гэдгийг ойлгосон. За тэр тусмаа Виктортой уулзахаар явж түүнтэй нүүр тулж уучлалтгүй гэдэг бол үнэхээр бас хэцүү байсан. Тийм учраас дээрээс нь 1 сарын дотор борлуулалтаа нэмэгдүүлэх ёстой гэдэг амлалтыг ноён Гордонд өгчихсөн байдаг. Тэгээ дээрээс нь Виктортой яаж харьцаа мэдэхгүй, ажилчтай юу гэж уулзахаа мэдэхгүй. Ерөнхийдөө бүх нөхцөл байдал түүний эсрэг болсон. За тэр үед бол үнэхээр айж балмагцсан. Ингээд ажилчдаасаа дутахгүй зовлон дунсан гэдэг ерөнхий менежер бүсгүй ажлаасаа нохоо хашиг хөөж явуулсан Виктороос уучлалт гуйхгүй түүний захын оролт байдаг гэр оронд айж чин хүрлцэн очсон. За тэг ашигтай улсынхаа том сүлжээ дэлгүүрийн тал хувийг эзэмшдэг Виктор гэдэг хүн өөрийн энгийн даруухан навсайсан хуучны дээр бие нэлээд царай муутай байшинд амьдарч байгааг бол хараад гайхсан. За ингээд очиод хонхыг дарахад харахгүй Виктор хаалга онголоод ноён Гордон таныг надад ирнэ гэж хэлсэн. Та тухтай манад
зочлоорой гэдэг үг хэлээд оруулдаг. За тэгээд Ня гэдэг хүн чинь Викторт нэлээд ширүүлээд баах мужиг нь бол айцсан учраас түүний өөдөөс харж чадахгүй холгой хийцэн хүүхчиг гулжин сар яваад орсон. За тэгээд гэр оронд нь яваад ороход бүр дээр үе шинэ ганган зүйл юуч байхгүй маш энгийн минималист хэмжлэлээр амьдарч байгааг бол Ня хараад үнэхээр гайхсан. За тэгээд ноён Гордоны эцэг түүний бизнес амжилтанд хүрсэн шалтгаануудын тухай ерөнхийдөө товчхон Виктор бол ярьж эхэлсэн. За тэгээ бусад олон сүлжээ дэлгүүр бизнесүүд байхад энэ дэлгүүрийн үйл ажиллагаа яаж ингэ сайн явсан бэ гэхээр хамгийн гол нь ажилтнуудаа хамгийн түрүүнд үнэлж тэднийг хайрлж тэдэнд унтах өөрөө урамшуулал компани арга хэмжээ янз янзын амралтын цалинтай өдрүүдийг санал болгож үйлчлүүлэгчтэй ёс зүйгүй харьцахгүй байхыг дээр бол ерөнхийдөө анхаардаг байсан гэж яг товчхондоо хэлэх юм бол өмнөх том ерөнхийлөгч Гордоны аа бол бүх ажилтаа өөрийнхөө гэр бүл гэж ойлгодог гэсэн. Энэ хүмүүс биднэртэй бүгд хөдөлмөрлж хийж ашиг орлого мөнгө төр хурааж байна гэдгийг бол ойлгосон учраас энэ бизнес амжилтанд хүрсэн гэдгийгс. За ингээд Ня гэдэг ерөнхий менежер бүсгүй энэ зүйлийг сонсоод ичингүүрч толгойд өгөж юу харахаа мэдэхгүй газар ширтэж хуруу гараа нухлаад нэлээд хэцүү суусан. Гэхдээ энэ компани өсөлт хөгжүүлэлтэнд нөлөөлж байгаа энэ сайхан ажилчтай үргэлж тэтгэмж туслаж ингэж ойлгож явах юм бол компани маань илүү удаан урт хугацаанд ашигтай ажиллах ёстой юм а гэдгийг чи өнөөдөр ойлгосон байхаа гэдэг үгийг Виктор инээмсэглэн хэлдэг. Ажилчид ерөнхийдөө ажилдаа дуртай бол дээд зэрэглэлийн ханамжийг үйлчлүүлэгч нарт үзүүлдэг байгаамаа. Тэгэхээр энэ үйлчлүүлэгчнэр сэтгэлд нийцэхгүй байгаа учраас борлуулалт бол унаад байна. Тэгэхээр ухаалаг дарга ажилчтай идэвхтэй байлгах арга замыг олдог. Харин тэдний хийцэж халдаггүй байгаа шүү гэдэг үгийг ахад Виктор хэлдэг. За ингээ Виктор ч бэлуу гаргаж ирээд зүсэж хоёр хуваагаад нэгийг нь Няд өгсөн. Тэгээ өөрөө тэр бэлуунаас идэнгээ бас тэр тусмаа Нягаас нэг зүйлийг бол үлсэн. Чи бусдын хувь тавилан амьдрал ямар байдгийг мэдэхгүй байж магадгүй. Гэхдээ чи энэ дэлгүүрт анх дадлагччаар эхлэхдээ айгүй хөөрхөн энгийн цагаан цайлган эвдрэг охин байсан. Тэгээ өнөөдөр чи ерөнхий менежер болсон. Тэгээд ерөнхийдөө чамаа ингээд чиний он цагийг харахаар чи яг л өнөөдрийн Мая байсан юм шиг надад санагддаг. Тийм болохоор Маяг хурдан буцааж дуудаж энэ байх ёстой байранд нь тавиарай гэдэг үгийг хэлдэг байгаа. За ингээд хэцүүхэн уулзалтаас Ня бүсгүй явах болсон. За ингээ Виктор түүнийг хаалган дээр гаргаж өгөөд ерөнхийдөө Ня чи санаа зовлтгүй би чамайг ажил төрлөөс хаалж муу гэж үзэхгүй. Ямар ч байсан бүх ажилчдын дунд санал хураалт явуулна. Тэгээд санал хураалтын дүнтэй ноён Гордон бас танилцаад ерөнхийдөө чамаа цаашдаа яах вэ гэдэг шийдвэрийг гаргана. Тэгэхээр чамд амжилт хүсье гэдэг үдэн дээрээсээ түүнийг явуулдаг. За тэгээд Ня гэдэг бүсгүйд хоёр дахь боломж байгаа гэдэг итгэл бий болсон учраас буцаж дэлгүүр дээрээ бүх ажилчдаа цуглуулад тэгээд хурлын үйл ажиллагааг эхэлдэг. За тэгээд түүний шинэ ажилчид бол бас үнэхээр цугласан ажилчид бол түүнийг орж ирэхэд бас айц хүүдтэй ямар арга хэмжээ авч бужигнуулах хэнийг халж хэнийг хөлөөлөх нь гэдэг бол бүгд зүрх даран хүлээж байсан байдаг. За тэнгуут сайн бацгаана бүгдээрээ гэж нэлийн инээмсэгсэн маягаар хэлээд тэгээ албан тушаал агсан эхний өдрөөс хойш та бүгдэнтэйгээ хизээч инээмсэглэж ухтаж үзээгүй гэдгээ би ерөнхийдөө ойлголоо гэдэг үгийг хэлэнгүүт олон ажилчид бол мэл гайхаад цэлөө хөрсөн. За тэгээд би та бүхэнд нэг юм хэлэхэд маргаашнаас эхлэн энэ компани их дэлгүүрийн үйл ажиллагааг манай энэ группийн хамтран
биш Виктор гэдэг хүн одоо удирдан зохион байгуулж явуулна гэдэг үг хэлдэг. Тэгээд зарим нь энэ үгийг сонсоод гайхсан. Виктор гэхээр нөгөө ажлаасаа халагдсан харуул гэж одоо хүмүүс ойлгоод байгаа. Ингээд ерөнхий менежер үргэлжлүүлээд одоо янз янзын үг хэлдэг. Тэр тусмаа бити зочирдож гайхаараа залуучуудаа би бол шин залуу одоо туршлагагүй учраас удирдах албан тушаалд ажиллаж байх үедээ олон төрлийн алдаа гаргасан. Тэр тусмаа өнгөрсөн хэдэн хоногт болсон үйл явдал та бүхнийг үнэхээр гомдоо цөхрөөж уурлуулсан байх. Энэ бүх зүйлд одоо уучлалтгүй маргаашнаас эхэлж Мая болон одоо харуул Виктор буцаж ажилдаа ирж биднийг баг болж ажиллана. Одоо энэ бүх зүйл ойлгомжтой байвал та бүхэн тарна уу гэдгийг хэлсэн. За дараагийн өдрөөс одоо Ния Викторийн одоо зөвлөгөөг дагаж ноён Гордоны эцгийн одоо барьж ирсэн стратеги буюу ажилчтай хүндгэлтэй хандаж ашиг орлого нэмэгдүүлнэ гэдэг одоо тактик баримталсан. За тэгээд энэ талаар илүү их одоо бодож ажилтан албан хаагчдынхаа төлөө хөдөлгөөнд оруулж янз янзын одоо зарчим дүрмүүдийг бол өөрчилж эхэлсэн. За яг ингээ өдөр хоног өнгөрөх тусам Нягийн хичээл зүтгэл үр дүнгээ өгчээсэн. Тэр тусмаа одоо тэгээд ажилтан чаддах бүхнээ одоо Нягийн төлөө одоо хийж эхэлж байгаа нь бол одоо тэр тусмаа хамгийн гол нь сэтгэлээрээ бүгд одоо Нягийн төлөө нэг баг болж ингэж ажиллаж байгаа одоо тийм шин дүр төрх одоо мэдрэмжүүд болон мэдэгдэж эхэлсэн. За тэгээд ноён Гордон буюу одоо сүлжээ дэлгүүрийг ерөнхийд нь удирдах байгаа том дарга одоо Нягийн хичээл зүтгэлд маш их таалагдсан. За тэгээд ерөнхийдөө Виктортой ярилцж байгаад Няг одоо ажлаас бас халаад хэрэггүй байна гэдэг шийдвэрт гарсан байгаа. За ингээд ерөнхийдөө цаг хугацаа явсаар байгаад одоо зөвхөн энэ нэгтлгүүрээс гадна өөр одоо 20 гаруй одоо иймэрхүү их дэлгүүр байгаа учраас одоо энэ бүх дэлгүүрүүдийг ашигтай ажиллагаатай байлгахын тулд одоо ноён Гордон болон Виктор хоёр одоо өөрийнхөө оюухан бүх зүйлийг бол дайчилж ирсэн. Харин жижүүр хийжсэн ноён одоо харуул үүдний харуул хийжсэн ноён Виктор бол одоо үргэлжлүүлээд өөрийнхөө харуулын ажилд дуртай учраас харуулын ажлаа хийдгээрээ хийгээд Нягийн удирдлаганд бас ингээ явж исэн байдаг байгаа. Ерөнхийдөө Нягаас албан тушаалыг булааж аваад өөрөө Виктор гэдэг хүн дэлгүүр дээрээ дарга болоод суусангүй яг л өөрийнхөө хийдэг барьдаг одоо харуулын үйл ажиллагаа хийгээ явсан. Ингээд эхэндээ алдаа гаргасан ч ажилчтай хамгийн сүүлд ойлгож одоо сайн дарга нарын хүчинд одоо тогтож үлдсэн өөрийнхөө одоо алдаа дутагдлыг засаад улам амжилттай шаргуу ажиллаж эдгээр дэлгүүрийг бас нэлээд өндөр ашиг амжилттай болгож ирсэн. Энэ бүх зүйл нь Гордон болон Виктор хоёр таалагдсан учраас өөрсдийнхөө бүх сүлжээ дэлгүүрүүдийн захирлуудыг одоо удирддаг ерөнхий захирал одоо болгож тушаал дэвшүүлсэн байдаг байгаамаа. Тэгэхээр энэ түүх юу харуулж байна вэ гэхээр ерөнхийдөө одоо хүн болгон бид нар хин нэгний доор ажиллаж байгаа эсвэл хин нэгний доор ажиллаж байгаа бас цөөхөн хэсэг байгаа байх. Тэгэхээр одоо удирдагч гэдэг хүн дээрээс нь хүн загнаад арамтлаад өөгийн хайгаад өчүүхэн алдаан дээр нь дөрүүлж тэр хүнийг одоо шантаажлаад байх биш жижиг сажиг юмнуудыг энэ өнгөрөөж гол зүйлүүдийг энэ засалруулаад ерөнхийдөө хамтдаа урагшлаа гэдэг арга стратегийг боловсруулад явах юм бол ажилчин чинь танд одоо хайрлан дурлаж одоо таны төлөө өөрийн мэдлгүй сэтгэл мэдрэмжээрээ таны бизнест залуунаас цаг хугацаа цаг зав бүх юм зорцуулна гэдгийг энэ түүх харуулж байгаа юм. За ингээ өнөөдрийн оруулсан гоё түүх та бүхэн таалагдсан гэж найдаж байна. Тун удахгүй дараагийн гоё түүхүүдээр орж ирнэ.